Ордө би ах агч нартай ажил зөвлөлдөх үедээ өөрийн зөв гэж бодон үн хэр гүжилдээд байгаа. Босдын саныг сонсхий хүсэхгүй. Босдтой сайн хамтран ажиллах чадахгүй юм. Өөнийг яаж шийдвэрлэж болох вэ? Орд нь би ийм асуудалтай байлаа. Өөрөг үзтгэхдээ бид дандаа ах агч нартай санал зөрөлддөг. Энийг үргэлж завхурсан цан чанарас гаччирдык би дэндүү биетэж өөригөө зөвдөгч үнэ захирагд chat туугаас өвчлэн болبق. Бос Бостод зох өстө хандаж хин нэгэн үнэнд нийцэлтэй юм хэлэх үед хүлэн авч чадвал ийм асуудал гарахгүй шүү дээ. Яг нь шүү. Өөргөө биелүүлэх үед бид өдр бүр юм сурч болно. Санал зөвлөлт хүүд бид өөрсдөө дэндүү бардж болохгүй. Өн. Үнний зарчмыг эрдж хаяад үннийг эрдж хай хандлагаар Бурхны өмнө чимээгүйхэн очиод залбирэх хэрэгтэй. Бустын үг их хүлээцтэй сонсож, айлбаг бодож тунгааж, үннийг эрж хайж нөхрөлөх ёстой. Тэгс нэр үннийг илүү амрхан хүлээж авч үнэнд зохирагдж, бусдтай сайн хамтран ажиллаж чаддаг. Аминь. Тим шүү. Тим шүү. Тимэ. Тим шүү. Бэ, энэ талаарх туршлага хуваалцмаар байна. 2018 оны 8 сард бэ, анхтай хамт киноны чимгэлэл хийх үүрэг төвлөө хиндээ мэдхгүй юм дэндүү их байх шиг болохоор нь ван ахас цаг үргэлж толсонч гүйдэг байсан. Mm -hmm. Тэгээд төд удалгүй ажилдаа дөрөлтэй боллоо. Түүнчлэн дотоо засал сурч барьлагт ажилдаг байсан. Бас мүчаны турчлагтай болохоор удалгүй бие тань чимгэл хийж чаддаг болсон. Mm ван -hmm. аха дотоо заслийн эжвэрдэл хээхтэй санч чимгэл хийхтэй таарууг би тэг хэд олж харсан. Эймэс хэн талаараа ахтай санал зөрөлдөх үед ахы юунд орохыг хүсэж байв. Чимгэл хэрэгтэй би илүү. Миний төлөвлөгөө ахынхаас дээр гэж үргэлж боддог байлаа. Яванта да, бид хоёр санал зөрөлдөх нь улам бүр ихсэж. Бүр заринда өөдөсгөн модоор юу хийхээр удаа маргалтдаг байлаа. Яшинш хөтэй би харилцаагаа бодоод л бууж өгдөгч үргэлж миний зүрх хит санагддаг байсан хэсэг хугацааны дараа б үнхээр шаналж ах та оخت хамт ажилмаргу санагдлаа. нэг гота ветийн цэриүлэн сүрлэн дэвэртэй байшин хийх хэрэгтэй болсон юм. Mm -hmm. гэхдээ баг болох бүх мод байгаагүй болохор өөрсдөө хийх ёстой болж бид хоёр энэ талаарх санаагаа ярилцлаа. эхлээд багнын зориулень хив хийгээд дараа нь үүнд цем зүтгбол илүү бат бөх болно гэж би хэлсэн. Ah гэж ирэх анх багын дэндүү гүлгэр арай л үнэмшилхүү болно. Өөдөс давууд ашиглавл гойлынгийн бүтэц хэлбэрийг тооролгож болох юм гээлээ. Тэгж хэлэхэд нь би байрлал дээр ажиллаж байсан чи цементэн баган дээр даавуу ашиглаж байгааг юр хараагүй. Энэ ямар ч харагдлаа гэсэн зузааны тааруулахад хэцүү. Бас нэгэх бат бөх болох уу гэж бодлоо. Тэг юм болохоор ахын саналаас татгалцсан чи ах бас туршиж үзмээр байна гэлээ. Миний саньлыг хүлээн авахгүй байгааг хараад би эсэргүүцэв. Та яагаад хүний үг авдаггүй юм бэ? За за, ер нь хамаа алга. Уугааса миний зөв үрдүн нь өөрө хэлээд өгнө. Бүтгүүт үл анхааруулаагүйгэж битгийл хэлэрэй гэж бодлоо. Бэти санал нэгдэж чатаагүй болохоор хойолоо явж тус тусын юмаа хийлээ би үдээс хойш ажиллаад нэг баг н хийсэн. Ингэхэд ван ахын хийсэн баг нь ямар ч шуухан харагдчихж байгаа бол тус тус та хийсэн юм чинь багнууд маань зөвхөн хөвж байх вот, аж байлаа. Тэгэж бодоод жаахан төгссөн учраас ахынхыг харахаар явсан юм. Тэнд очтлоо ахын баг нь өнөндөө тааруухан харагдсан. Тухайн үед би э босохгүй гэж хэлээд байхад хүний үг аваа гэдэг Миний сана дээрх нь одоо тодорхой байна гэж бодлоо. Тэгээд ванга хат хандам бэ. Би... Ванха сансоч энэ багн жаахан зузаан байна. Бидний хийж буй сүрлэн тээвэр том биш тэгшээр энэ багн таарахгүй. Бас маш олон хагархаатай бат бүх харагдахгүй байна. Тус та хийсэн багнууд маань төсөөр байна. Зураг болтон төргөлж болох уу? Та битгий ингэж байл та. Миний санааг даасан дээр биш үү гэлээ. Аах. Миний баг анчаахан зулзаан ч өнөндөө асуудалгүй. Чиний цементэн баг нь мод шиг харагдахгүй бай. Дараа нь илүү их ажил орно гэж хэлхийг сонсоод би гайхасан шүү. Аха хүлийн зөвшөөрөхгүй хаз зогсохгүй намайг сайн хийгээгүүч хэлхийг харахад үнэхээр эвгүй санагдчих. Би таньтай ярих ягаад юм хитцүүэддэг юм бэ? Ээ. Тантай -тэ хамт ажиллах арга алга гэж бодлоо. Арийн mm -hmm. хоолны дараа компьютерийг ацсууж тэр өдрөө хэрэгж бодоод чаахан сэтгэл гонсолоо. Mm -hmm. Харваас ван ахын буруу байсан. Ах дандаа надтай үлдэлцүүлдэг гэж бодогдоод ахтай дахиж үнхэр ажилламаргүй байлаа. Гэхдээ би дараа нь асуудлыг залсхийж байгаагаа бас захирагдааг үгэд хяварсан. Mm -hmm ийгээ болон бүр их ямарч гутарсан болохоор борхны өмнө чүн залбирч хөөрийг хүмэдэж ван ахтай сан ажиллахад минь замчлаач гэж борхнаас гуйла. I Аминь. Mean. Дараа нь чуулганы вэбсайт руу ороод хамтран үйлчлэх тухай борхны зарим үгийг унсв. Mm -hmm. Борхон ингэж хэлсэн байдаг. Өнөөдөр 7 өдөр бусадтай хамтран ажиллах явцдаа шаардлагатай хичээл сурхад анхаарал хандуулдул. Боссот та хамтран ажиллахдаа та нарын олонхон юм сурч чаддггүйг бэ олж илрүүлсэн. Дээлэнх нь үзл бодолтойгоо зурлддаг. Чуулганд ажилах үедээ та нар дөр бүрний өөрингөө үзл бодолтой байдаг бөгөөд ямарч холбоогүй байдаг. Та нар өнөөдөд их хамтран ажилддаг. Та нар өөрсдийнхөө ойлголт хэгл ярилцсж эсвэл дотороо төedг ачааг чөлөөлөх тухай боддог бөгөөд амийг огт гэрэл хилдэггүй. Харин ажлаа харьяа ядан аргацааж бусад хүмүүс хэн юу ч хийсэн хамаагүй өөрийнхөө замаар явах тал харал бодож бусд түн юу хэл гэн хамаагүй ариун сүнсний өдөр дэмжиар нөхрөлөх тухай боддог та нар бусдын тав туу талыг харж чаддгүй өөрсдөөгөө шинжилж чаддгүй альгаа хүлэн зөвшөөрч юугаа ч үнэхээр гажууд бөхөөд алдаа мадагт одооч гэсэн та нар нөгөө хууч өвчн сідэрсэн мэд өөрсдөө хэз зүвтгсөр байдаг гэхэд болно тийм <coughs> шүү Ах хэвчнэрийн хамтын ажиллагаа нэг хүний сул талыг нөгөөгийн давуу талар нөхөх үйл явц юм. Чи бусдын сул талыг нөхөд өөрийн давуу талыг ашиглаж, бусдын чиний сул талыг нөхөд өөрсдийн давуу талыг ашиглаж, эвнайртай хамтран ажиллах гэж үүнийг хэлдэг. Эвнайртай хамтран ажиллаж байхдаа хүмүүс бурхны өмнө өрөвдөж чаддаг бөгөөд ийм туршлага их байх тусам улам практик чадвартай болж, зам нь илүү хөнгэрлтэй болж, бүр ч амар хялбар болдог. Хэрэгжиж, үргэлж бостой сана зөрөлдөж Ямагт посттод үүлэнэмшиж тед чам хэзээ ч сонсхийг хүсдэггүй бол хэрвчи постны нэр төрөө хамгаалахаа гэж оролддогч тед чам тэгж ханддаггүй нэ твчин арахгүй санагддаг бол хэрвэч хи хэлсэн зүйлээс нь болж тэднийг мухарталд оролдог бөгөөд тед үүнийг санаж дараагийн удаа асуудал гарахдаа чамд ус тэгж ханддаг бол үүнийг бэбиний хэн давуу талыг ашиглаж эв найртай хамтын ажиллагаа гэж нэрлэж болох юм үнийг тэмцэл бүхнэл завхрсэн занчанараар амьдэр хэвдлгэж нэрлдэг. Энгх их нь бурхны хүроолыг хүртэхгүй. Бурхан үнийг таашаадгүй. Аамин. Би бие тааж өөрийгөө e зөвтөгддөг занчанараар амьдэрчсэн учраас ван хөтөөр таарахгүй хаг бурхны нүг харуулсан юм. Би e үүрэгтээ данда эцсийн шийдвэр гаргахыг хүсдэг байлаа. Чимиглэл хийх нь Багны хаз иллю миний онцлог давуу тал гэж ямагт боддөг байсан болохоор байнга ихэрхэж ахыг үгэндээ оруулж хэлснээр хийлхий хүсдэг байсан. Тэм шүү. Багны талаар санал хэлэхтэн би нэг хараагүй гэж судлаагүй гэж шууд татгалцсан. Тэрч байхваа ахыг дорд үзэж үл толмсрос. Ахыг юундч мэрэгшээгүү болохоор сандыг харгалзан үзээд димий гэж бодсон. Ахын баг нь пар охин болсныг хараад би өөрийнхөө зүгэж бодсон учраас ахын хийсэн ажлыг үл ялгыг басамжилж ахыг өөрийнхөө аяар барихыг хүссэн. Миний төлөвлөгөөний дутагдлыг хэлэхтэнгүй л зөвшөөрөөгүй. Бас хамтдаа шийдэл олох гэж хичээгээгүй. Эсрэг үүсэж тэрч бүхэл ах таахтай хамт ажиллахыг хүсэв. Би өөрийгөө нотолж ахыг өөрийнхөө аяар барихын төлөөл ярж хийж байлаа. Энэ бие тоож өригөө зөвтгөх сатанлаг зан чанар байсан юм. Бурхны инүүг онч хэлсэн байдаг. Үүний бие биенийхээ тав талыг ашиглаж эв найртай хамтэн ажиллахаа гэж нэрлэлж болох юм. Үүний тэмцэл бүхэндэл завхурсан зан чанараараа амжилт хавтал гэж нэрлдэг. Тийм шүү. Бэнг ихэнх нь Бурхны хүлийг хөртөхгүй, Бурхан үүнийг таашаадгүй. Бурхан ийм хүмүүс ой гутдаг гэдгийг би Бурхны өгнёс мэдэрч чадсан. Бурхан нэг нэгнийхээ -нег дутагдлыг нөхөж, үүргээ сайн биелүүлнэ гэж найдаад намайг ван ахтай хамт ажиллаулахар зөвшөөлсөн гэтэл би үргэлжил миний зөв биелэтсэнь шийдвэр гарах ёстой гэж бодон би тоосон байдлаар л ярьж үйлдэж өөрхний цанааг бүлэн зөвшөөрлгүй өөрийн санааг бусдаар үнэн мэд тагуулахыг хүссэн. Бурхан иймэрхүү зан чанараа гихшдлээ. Би энэ талаар хэрэгцүүлээд харуулт автан боро тага мэдэрсэн ухрас бурхны өмнө очиод өө бурхан минь би эх тосон байдалаас болоод би босдтай сайн хамтарч ажиллаж чадсангүй тэгээд энэ нь үр өгтмийн нөлөөллөө аа тийм шүү бурхан минь би гимчмэр өн үүргээ сайн биелүүлэхин тулд өөрийгөө хоош Ах тавьж ахтайгаа хамтран ажилламаар өнгий залбирлаа аамийн дараа нь бурхны үгний басныг хэсгийг уншсан аа төгсөвчөд бурхан, Ах, бурхан. ингэж хэлсэн Хоёр хүн өөр гүйцэтгэхэр хамтран ажиллаж байхад заримдаа зарчмын асуудал төр мархан гардаг. Тэд өөр өөр үзэл бодолтойгоос зөрүүтэй саналт хурсан байдаг. Ийм тохиолдолд юу хийж болох вэ? Энэ нийтлэг тохиолддог асуудал лөө. Энэ бол хүний оюун санаа хэвчээр ойлголт нас төрчлөхийн зүрвнэс үүдсэн хэвийн үзэгдэл юм. Хоёр хүн оюун ухаандаа яг адилхан зүйлийг бодож байх боломжгүй тул зөрүүтэй санал үжил бодлолт хүрэх магадлалтай маш нээлтлек үзэгдэл хамгийн ердийн тохиолдол билээ үүнээс болж бүү санаа зов. Ийм асуудал үсэх үед бурхны өмнө эв нэгдэлт хүрэх нэгдмэл саналтай болохын тулд хэрхэн хамтран ажиллаж ирж хайх вэ гэдг нь гол асуудал юм. Нэгдмэл саналтай байхын цэрлэг юу вэ? Энэ талаар үнний зарчмыг хэрж хайж өөрийн юм өрөөлийн санаа цэрлэгийн тах уу үлдэх бас хамтдаа бурхны санаа зөриглөгийг эрдж хайх зөриглөгт. Энэ бол эв нэгдэлт хамтын ажиллагаанд хүрэх зам билээ. Бурхны санаа зөриглөг, бурхны шаарддаг зарчмыг эрдж хайх үед л чи эв нэгдэлт хүрэх чадна. Аамен. Хамтран ажиллаж байхдаа нэгдсэн санал төрий гэвэл нэг хүний санааг л дагаад байж болохгүй. Харин хүнний зарчмын төлөө мэрих ёстой гэдгийг бурхны үгийг уншаад ойлгосон. Тийм шүү. Унхривтэй хамтын ажиллагаа гэдэг нь үннийг эрж хайж, зарчмын дагуу ажиллахыг хэлдэг. Тийм шүү. Ван Ахвит хоёроо өөр өөр туршлага мэдлэг, техникийн чадвартай болохоор ажилдаа өөр өөр үзэл бодолтой байх нь хэвийн зүйл байсан юм. Тийм шүү. Би өөрийгөө хоош тавьж ахтай хамтаа зарчмыг эрж хайж сурах ёстой байсан. Өөрөктэй ариун сүнсний өдөр төмжиг олж авахын тулд бид өөнөө зөхиргөгдөж бурхны гэрийн ажлыг хамгаалах ёстой байлаа. Аа, яг зөв. Ях зү. <coughs> Үүнийг ухаараад би тэр чимэглэлийг ван ахтаханд шийдвэрлэх хин тулд маргаашийнх нь хөрллөөр ах хац сэтгэлээ бодлохыг төлөвлөсөн. <coughs> Гайхмаар нь ах тихэд надтай уулзхар ирээд би дээдөө мохорллаа. Миний төлөвлөгөө тааруухан байсан гĩлээ. Ах бүр хийсэн багнаа ичхэд. <coughs> <coughs> Миний саналыг дагахд билэн байсан. Ингэж хэлхийн санасад би иччихэ. Өөрийнхөө байдал ойлголтын талаар ван ахад бас сэтгэлийн уудалж. Хоёула бардам зангаа хаош тавих үед бидний хоорондох цаад барта алга болсон. Дараа нь би өөрийнхөө өөрөгдөх дутгдлыг олж харлаа. Миний хийсэн баг нь үнэхээр л диндүү хөлгөр. Цинхэн мод шиг хар ихдахгүй байсан юм. Өөнд дахнах удаа өөрчлөж хэрэгтэй болж. Үүнийг ван ахтаа очиж хилэлцээд бит үнэхээр хурдан шийдэл оллоо. Аа, боргонд талрахыг. Бит хоёр. Би биенийхэн дутагдлыг нөхөд нэг өдрийн дотор 3 баг нь дуусгасан. Боргонд талрах. Боргонд талрах. Орд нь бит. Хоёрхан багныг баг өдрчөнгөө хийгээд алимч зүв болоогүй. Энгхэн хавгуу илүү бемчтэй байлаа. Тийм шүү. Үүрэгтээ үннийг хэрэгжүүлж ах хэч нартай хамтран ажиллах хич нэн жохлыг би ухаарсан юм. Тийм шүү. Тэ юм шүү гэвч да. тэр маш их бие тоож өгрийхөө зүвтөгдөг байсан болохоор тэд өдөлгүй бостой хамт ажиллаж байхад өөр асуудал гарсан даа. нэг өдөр би ли ахтай хамт ажиллаж ах ихч нарыг борооноо салхлах майхан босгож байла. хилцүүлэгтэр миний сана логсон нэг арга ах дөнгөөр таалагдчих. тэр мөчид би ордон барилга дээр ажиллаж байсан болохоор би үүнийг таньэс дээр ойлох нь гарцаагүй гэж бодсон. Гэвч тэ яг дараа анхныг зөвд санаа зовж байгаа хад ортлоо. Одоо бедэнд да 16хан төмөр баг нь байна. Эн Энэ төлөвлөгөнд хөрөлцөх үү? Бат бөх байх уу? Аюулгүй юу гэсэн. Зөв асуудал. Энэ бол горволжин байгууламж. Горволжин байгууламж бат бөх байдаг гэдгийг та сураагүй мө? Энэ үнэхээр бат бөх ямарч асуудал хөө болно гэж би бодлоо. Энэ мсб асуулгаар ихгүй 100% баталгаатай. 10 дугар зэрэгллийн хар шурагтайрчгүй зөв зүгээр гэж хэнэггүй хариулсан. Нийлээд тэтгэлтэй бай чи. Дараанах намайды. Нори қаргыч нари шириний тайлбарлж гэхээр миний төвчээр барагдчих. Тихрэггүй. Хар зург нь миний толгойд байна. Үүнийг би заавал зөв хийнэ гэж хэллээ. Тэгээд өөр юу ч яраггүй. Маргааш шөдрөнд биднийг Майхан байржиг хэлтэл өөр нэг ах. Эхлээд дээврийг бэхлэхийн тулд хоёр төмөр бахын дэж тогтоогоод дараа нь талвуудыг босохыг их санаал гаргалаа. Үүнийг сонсоод би тэгвэл их цаг орхон лавтаа. Би үүнийг олон удаа бодож үзсэн. Миний аргал хамгийн сайн байх ёстой. Та энэ шинээр ирсэн. Бас хилзүүлэж оролцоогүй шүү дээ. Миний төлөвлөгөө гарцаагүй тэргэж бодлоо. Ийм ээсие. Би тэр ахад хандан тэгвэл дээд дууд Дараа нь тэр хоёр багныг боох ёстой болно. Тэхэр араасны хилж барив илүү хурдан гисэн. Би саналын зөвшөөрөх юмарч бодлохгүй харагдсан болохоор хаах нимж юм хэлсэнгүй. Иймээс би майхныг өөрөө хөрөө барьж эхэллээ. Шатны оройд хүрөх үед төмөр багны чагт гинтгэн мултарч баг нь унж байгаа харагдлаа. Оо яа. Азаар хүмүүс эд зүйл тэр биш зөвхөрлөвсөн дэр унс. Миний зүрх цовцчих шиг болсон шүү. Юу болоод өнгөрв? Би яхах гээд чангалсан та. Яхаар шууд онцхдаг билээ. Шин нэг нэн тэгшхэн барайг үгээс болж чагтыг зөхсөсөр чангалчатаг юм шиг хэвэн гэж бодогдлоо. Тим энгийнээр бадаад нухцтай авч үзьег. Тэгэд майхны хөрийн хөрөө барь царлвэл. Яг тэгтэл дээш өргсөн нэг баг нь яг миний зүгт яг зогсчихөйсөн шатруу минь онс. Би 2 метр гару өндрөөс шатнаас унс юм. Ацарэг юм гिचв үртээггүй. Энэ 2 осол санамсргүй явтал биш байсныг тэр хэд ухаарсан да. Тийм шүү. Бурхны халамж хамгаалт байгагүй бол тэр багнуудын аль нь ч оногдлог гэсэн аимшигтай үр давхар очирх байсан. Тийм шүү. Тийм шүү. Энд талаар бодоод улан буруутаага мэдэрч ааж бурхны өмнө тариухан очиод залбирлаа. Оо бурхан минь өнөөдөр юм боруугаар хэрэглэ. Юуны цан таны сайн санаа миний авах ёстой сургамжууг би мэдчихвэн. Гэвч те юу гэрч хайх ёстойгоо мэдэхгүй юм. Таны хүслийг мэдхэд намайг замчилж гэгэрүүлэж тэгсэн. Mm -hmm. Залберчны хана тараа бурхны юм үүг бодлоо. Чи аливаа зүйлийг хийх болгон доош хөтхөх юм уу эсвэл хана мөрөгдөг. Энэ бол бурхны сахилга жуулд юм. Заримдаа чамаа бурхнд дуулахгүй тэрсүү зүйлийг хийхэд Хинч мэдхгүй гэж болох боловч бурхан мэддэг. Тэр чамайг зүгээр өнгөрөхгүй, сахилгах juhлах болно. Хинч мэдхгүй байж болох боловч бурхан мэддэг. Тэр чамайг зүгээр өнгөрөхгүй, сахилгах juhлах болно. Гихүг толгойд эргэлцээр байсан. Майхан барихтаа ахнартаа хичнээн том жргү ханцнаа тэгхэтэл нэг ухаарсын даа. Ахнарын хааны саныг огцсонсөлгүй шуудхан л татгалзаж миний төбохор миний хүснэр хийх ёстой гэж бодсон ингэс нэрээ би дэндүү бие тоосон биш үү майхан барьж байхад угаса эрсдэлтэй байсан жүжигчид доор нь байхад нурсан бол санаанд багtamгүй үр дагавар гарах байсан юм шүү дээ тийм шүү маша юуш тавч батаат ориго өөрчлөлхийн тулд борхон залбирлаа дараа нь эзэн 예сүсийн хэлснээр зүйл бодогдсон. Хэрвээ та нараас хоёр н ямар нэг зүйлийг гойх талаар газар дээр санаа нь хийлвэл Тэнгэр дэх миний эцэг тэдний төлөө үнийг биелүүлнэ. Аамен. Бурхны үг намайг шууд ухаан орууллаа. Ийм маягаар аливаа хийгээд байж болохгүй. Харин ахнартаагийн имий хэлцэж хамтран ажиллах ёстой гэдгийг мэдлээ. Аамен. Аюулгүй байдал хамгийн чухал гэж дараа нь бодогдсон. Бид байгаа материалаараа майхнаа сайн барих нь хамгийн чухал байлаа. Юу юм бэ шүү? Яг тэгтэл. Ах нар миний эхний төлөвлөгөөнд үндэслээд бат бөх майхан барьхад төмөр багны хүрлцэхгүй гэхдээ гол нь хоёр баг нь босхол дээврийн нуруу бүхүүлнэ гэж хэлсэн. Би тэдэнте бүрэн санал нийллээ. Тийм шүү дээ. Эхний төлөвлөгөө маань үнэхээр маш холон аюул үсэх х байсан. Иймээс бид хоорондоо ярилцаад дарах нь л эц бүрэн төлөвлөгөө гаргасан. Тэгээд төмөр баг нь хүрлцэж бид яг харанхуу болохын өмн найхнаа тусглаа. Оройнディー тэр өдрийнх нь талаар хэрэгэд бодож. Би тоонсон байдлыг минь гайхах шахсан болохоор сэтгэлээ тайвшрууж өхгүй байлаа. Би өөрийгөө мэдхэд намайг замчлаач гэж гон борхонд яран залбирсан. Тэгээд утсаа аваад чуулгын вэбсайт руу орж бурхны ийм үгийг уншсан юм. төгс хүчтэй бурхан хэлэхтээ зарим хүн үүргээ биелүүлж байхдаа хязэгч үннийг эрж хайдгүй тэд зөвхөрлөх хүсснээ хийж төсөлөхийн тахаа гүжиг тавирлаж ямагт зоргоор хомгоо байдаг зоргоор хомгоо байх гэж юу вэ энэ нь асуудалтай тулгарх үедээ огт бодож тунгаалгүй өөр хүний чиг хэлсэн зүйлийг тоолгүй өөрийнхөө бодсноор үлдэхийг хилдэг хинч чамайг синхронж чадахгүй шинж бодлыг ч өөрчилж чадахгүй болохоор чамд чөөхөн төдий ч нөлөөлж чаддаггүй. Чи хөдлөшгүй байр суурь баримталж, бусдын хэлсэний ортой байлаач. Үл сонсон өөрийн арга замыг зөв гэж итгэдэг. Зөв байлаач. Чи бусдын санал зөвлөгөнд анхаарал хандуулах ёстой босов. гэсэнд чи таадгүй. Бос хүмүүсэ чамайг гүжигдэг. Хэрэг гүжигдэв. 10 шарж татч чадахгүй маш гүжигд. Өнөө улаан хөрн дээр нь байхад хүртэл олж шаарддаг. Асэрх гүжигд бие тоосон төйлийн дур зоргоор. Тэм гүчтэй байдлын дураараа байдлын төвшөнд очтөг боسو. Тийм ээ, тийм шүү. Чи юу хүссэн? Ши хийг хүссэн болгоно хэж. Өөр хнийч үгийг огт сонсдгүй. Чиний хийж байгаа юм өнтэй нээхгүй нэвэл чи нийцэлтэй ч бай өгөөч бай хамаагүй. Би шийдтэл хийнэ. Нийт төв бол би ямар нэг шалтгаан хийж, эсвэл ямар нэг байдлаар зөвтгөн чамайг өгөндөөр оруулна. Би шийдсэн гэж хэлнэ уст нь чиний хийж байгаа зүйлээ гүмулж ноцтой хур давгарт хүргэн. Бурхны гэрийн ашиг сонорхолтой хохирлтоо гэж хэлж болох ч чи тэднийг анхааралгүй илүү их учралж чам таалагдсан ч үгүй ч би үүнийг хийнэ. Би ингэж хийхийг хүсэж байна. Чиний тэм буруу. Миний тэм зөв гэж хэлнэ. Үнэ хэрл чиний тэм зөв байж ямар ч ноцтой хур давгар гарахгүй гэж магад. Гэхдээ тий ямар зан чанар илчилж вэ бие тоосон бие тоосон уг чанар чамай дур зоргоор болгодог ийм дур зоргоор зан чанар тавих үед хүмүүс дураараа хөнгө хөмгөө бах магадalta боسو тийм ээ бие тоосон зан хүний хүнгүй э завхарсан зан чанарын үнс юм хүмүүс бие тоосон байх тосмо боرخныг эсрэг үздэг энэ асуудал хэр ноцтой асуудал вэ бие тоосон зан чанартай хүмүүс өөрсдөөгөө бусдаас тээгүр гэж үзээд бүр бурханд Их цэн гаргад гэн хамгийн ноцтой. Тэгээш хүмүүс бурханд итгэж дагдаг мэт харагдаж болгоч. Түүнийг бурхан <сэн> гэж авч үздэг вэ? Тэд өөрсдөө үнийг эзэмшдэг гэж бодоод өөрсдөө ахуу гэж үздэг. Энэ бол бие тоосон цан <сэн> чанарын <сэн> мөн чанар. Уг үндис бүгэд сатанаас гаралтай. Тимэси. Бие тоосон цангийн асуудлыг шийдвэрлэх юмстай. Бусдыг дрд үзнэ гэдэг шалихгүй хэрэг. Гол асуудал нь бие тоосон цан хүнийг Бурханд да түүний захиралт зөвхөнлөлтөнд тулхуртай өхөц хаадуулдаг. Ийм хүмүүс бостыг цэхрэх. Эхнийдлийн төлөө бурхантай үргэлж өрсөлддөг. Энэ төрлийн хүн бурхныг хайрлаж төөнд захирагдсан байхгүй. Бурхныг өчөөх хүн хүндэлдэг. Аамен. Аамен. Бурхны үг өөрийн минь муу муухайг харуулсан. Би яг бурхны үгэнд элчилдэг шиг дураараа үн дэслэлгүй байж. Тэр майхныг барьж байхта өөрөөх нь торчлохтой зуурлдаж дахиад л зөрөлдөж бусдаахын саналыг сонсолгүй шууд ал татхалцсан. Аюулгүй байдал дээврийн нуруу бүх байгааг баталгаажуул гэж анхааруулсанч тэднийг би үл тоомсорлосон. Би эцин шийдвэр гаргаж хүн бүхнэр хүссэн зүйлийг хэлгмэрвэсий. Таамаг жүгү дураараа байдлын минь ог үндс нь миний биед толсон өг чанар гэдгийг олж харлаа. Бие тааж альваг өөрийнхөө хөрөхийн өрд нь миний үүрх нөлөөлж үйсэн. Гэвч тэр удаад би бүр үндэслэлтэй санаагч сонслоггүй. Өөрийнхөө санаатай гүжилтэн зурлдж оссол гаргах шахсан юм. Бие бие таагаад дарангуй дураараа шилжвэсэн. Бусадтай сайн хамтарч ажиллаагүй. Бас зүрх сэтгэлминь бурхны оронзай байгаагүй. Бурхны гэрийн ажил, постны аюулгүй байдлыг би бүр хайхраачгүй. Зүгээр л өөрөө юм хихэр сэтгэлч лооцсон. Би бие тагаад хамаг ирүүл ухаан алдсан байсан юм. Бурхны халамж хамгаалт байгагүй бол гарахгүйсэн үр дагаврын төсөлч чадахгүй нь. Аливаа юм аягаар хийх. Хичнээн аюултайг би эцэд нь ухаарсан юм. Би өөргөө хоош татаа зөгсөхгүй. Нэг л өдөр айхтар осол гаргаж болохоор байсан. Тэгвэл харамсахад дүндү хожимд нь шүүд. Ингэж бодоод үн хэр айла. Бие тоосон ууг чанарын талаар баг зэрэг ойлгож яваад үүргээ дахин тим маягаар гүйцэд хийх хүсээгүй. Дараа нь бурхны үгээс хэрэгжүүлэлтийн зам алсан. Үнийг хаваалцмаар байна. Өөригөө бүдгэв бүлэг. Мэргэжлийн ур чадвар чинь хамгийн сайн. Эсвэл чансаач чинь энд байгаа хүмүүсээс хамгийн өндөр санагдж байсан ч гэсэн. Ажлыг чий ганцаараа хийж чадах уу? Чи хамгийн өндөр байр суурьтай байсан ч ажлыг ганцаараа хийж чадах уу? Хүн бүрийн тусламж хүүгээр хийч чадахгүй. Тийм Тэмэ. ээ. Тийм ээ зэ. Хинч бие тоож болохгүй. Хинч ганцаараа үлдхий хийх хүсэх яскгүй. Хүн бардам занга тавьчиж өөрийн бодлыг л санааг орхиж хамт олонтойгоо эв нährtэй ажиллах ёстой. Эдэ үн нэхэргэжүүлдэг хүн чанартай хүмүүс юм. Ийм хүмүүсийг бурхан хайрладаг бөгөөд тэд л үргэг үзтгэхтээ үнэнч байж чадна. Энэ дангаараа үн сэтгэлийн илрэл юм. Аа. Бурхны үг надад хамтран ажиллах зарчмыг харуулсан. Ямар ч хэв чанар авиас бэлгтээвэ бид бүгдээд дутагдлын сул тал гэж бие. Ямар ч хүн ган цара бүхний хийж чаддггүй. Бид өөрсдийнхөө хоош тавьж, бусадтай сайн ажилд сурах хэрэгтэй. Аа. Аминь. Тэгснэр хүмүүр өөрсдөд нь бурхны өгсөн зүйлийг ашиглаж, үүргээ сайн гүйцэтгэх гэсэн нэгэн зоригтой төлөө бид зүтгэж чадна. Аминь. Аминь. Өөргөө эргээд бодох нь надад байхгүй тав туутал зэрм анхагчд байсан. Тэднээс зөвлөхөд тусламж авсны дараа би хоёр дахь удаад Илүү сайн их хийдэг байлаа. Тийм шүү. Заримдаа миний бодолцж үзээгүй санаа тэдэнд байдаг байсан. Тэдний саныг авснаар зарим болцожгүй асуудлаас залсхийсэн шүү. Тийм шүү. Үүнийг нэг нэгэнгүү бодоод би их их шиг боллоо. Ордон би хөрийг мэддэггүй байж. Зүгээр л цохроор бие тоодох байсан. Гэхдээ бос т хүний хамтын ажиллагаа тусэлцаа надад хэрэгтэй байж. Гэмшиж үгүй бол үрхээ сайн биелүүл чадахгүй байсан гэдгийг олж мэдсэн. Аминь. Бурхандаа талархав. Би тоосон байдлаар ажиллаж бустай хамтран ажиллахгүй явах үедээ дантаа мухардалт ордогт би туцласаа олж харсан. Гэмшиж өөрийгөө өрчихөж, усатта хамт ажиллахад бэлэн болох үедээ би Бурхны өдөрдмж өрөөлтөй болсон даа. Гэмшиж шүү. Үн нэг хэрэгжүүлдэг. Хүн чанартай хүмүүст Бурхан дортайг би харж чадсан юм. Гэмшиж шүү. Энэ намайг үн хээр гигэрүүлж би хэрэгжүүлэлтийн замыг олсон. Гурвд хөдөрийн хөнөөлөө нэг ахнатаас майхан чахан бэхлээд төгөлчих гжилээ. Өнөөдөр үдээс хойш зураг авсны дараа буулган шүү дээ. Би хэц хэрэгвэн үү гэж би бодсон ч. Дараа надад бурхны имэг бодлоцсон. Хинж би тож болохгүй. Хинж ганцаар үлдхий хүсэхээсгүй. Хүн бардам цангаа төвчж Өөрийн бодол үзэл санааг өрхөж хамт олонтойгоо эв нայրтаа ажиллах ёстой. Эд өмнө нь хэрэгжүүлдэг хүн чанартай хүмүүс юм. Богны үг надад хэрэгжүүлэлтийн замыг өглөө. Би л яг та хамтран ажиллахын тулд өөрийнхөө үзэл бодлыг хойш тавих ёстой байсан. Бас миний зөвчвэ бурууч вэ? Ирэхдээ захирагдаж ирж хайх ёстой байлаа. Зураг авалт тат 5 6 цаг үлдсэн. Бас цаагаар яаж хөрчлөгдөх нь? Огт мидэгдэхгүй байгааг би дараа нь ухаарсан юм. Майхныг бэхэлсэн нь аюулгүй байлаа. Яа гэсэн юм бэ? Эмэс бинийг ахтай ханд майхныг бэхэлсэн. Дараа нүдээс хойш 2 3 цагийн үд. гинт өнөхөр их салхилж бороошин 40 минут орчим шуурсан. Бид майхны дотор шуург намжахыг аюулгүй хүлээлээ. Борхон талрах юм. Үндбээ үгээр илэрхийлэхгүй сэтгэл хөдлсөн. Бурхан хичнээн төгсвчтэй мэрэг ухаантайг харсан шүү. Аамен. Босдын санал завхурсан зан чанара тань хөтмөнд туслаад зогсохгүй. Бурхан ийм гайхамшигтай аргаар надад сануулга өгч, шуурганы туршид биднийг хамгаалсан юм. Бурханд зүр сэтгэлийнхээ угаас талархая. Та, Аамен. Аамен. Бурханд талархая. Та, та, та. Эдгэр төрчлөх надад бие тоосон сатаналаг уг чанарыг минь ойлгуулж, эвтэн хамтран ажиллах явдлаар оруулс м үүрэгтэй үн нэг хэрэгжүүлж зөвлөөхгүйхэн өрөөл бослттой хамтран ажиллахад үн хэрэг чухал нь харагдсан. Аамен. Миний ойлгож олж авсан зүйл. Бурхны үгээр шүулт, эйлчлэл, саглах жуулт туулсны л ач юм. Аамен.